Jack Сэмбэт хоно 2006 оны 9 сарын 1-нд нээлттэй хийжсэн Идиакра шиг юу Итекра театхын киног та бүхэндээ үзүүлэх гэж байна а. Яг нь бол хүнээр яриулахад маш сонирхолтой кино а харин өөрөө үзэхэд за ингэдэ кинод орцгоо америкэн нэгэн ус мөхлийн ирмэг дээр ирсэн байна тэднийг сүрүүлж байгаа гол зүйл бол хүн амын дундах оюуны хомсдол Өндөр айхгуутэй хүмүүс хоорондоо сухаараа хөөхөд төрүүлэх асуудлыг нэг их голчлж үздэггүй бөгөөд хөксөн болсон хойнол ганц хөөхөд гаргуул хурцлын тал дээр тэднийг сүлээж болох хамгийн боломжтой хувилбар болдог аж. Харин бага айхгуутэй хүмүүс ямарч хяналтгүйгээр үржиж 2505 он гэхэд дэлхий төр чигэрн эзэссэн байдаг. 2500 цэргийн архив дэжилтэг энэ залууг Jo Bowers гэдэг Тэр эндээ насаар ажиллах төлөвлөгөөтэй байсан боловч дарган түүнийг нэгэн нууц туршилтанд орох болсноор манай залуугийн амьдрал оргонгоро эрэгдэв. Жобл туршилтанд бүхий л талаараа тэнцэж байгаа ганц ажилт. Түүний үзүүлэлт нь алтан дундаж бөгөөд хамгийн чухал төвд гэр бүл, найз нөхөд гээд байх зүйл огт байдаггүй. Тиймээс түүний хөлтөөгч капсуланд хийхэд ямар ч асуудалгүй гэж үздэг. Жот харин хамтрагч жолохын тулд офицер Коллинс гэх нөхөр Би өнлөх зарддаг бас нэг нөхрөөс түнд ажилтдаг Рита гэх нэртэй жижигхэн тохирцоо хийсэн үнсэн дээр дуршилтанда оролцуулахар болตก. Рита Жо хоёрыг 1 жилийн хугацаатай хөлдөх гээд бөгөөд шин технологиор дуршиж үйлснихээ дараа тэднийг буцаагач цэрэх юм. Хөлдөөгчөнд орж нойршихын өмнө манай хоёр Батэр биеминийхээ царайг анхуудагаар харцгаав. Бие үнлэгч хідгээ хэлмээргү байсан болохоор Рита өөрийгөө зохиолч гэж танилцуулна. За тэгээд манай хоёрын хөлдөссний дараа үрдтсэлн таамаглаагүй нэг үйл явдал болхон тэр. Ажлын багийг ахлах жив овчер колесийг бие үнлэгч хэмтэрхт буруудах цагдаа нар түүнийг барьвчилчихна. А манай хоёрын оролцсон төсөл маш нуц байсан болохоор тэднийх буцаад сэрэх хинж гарч ирдэггүй. Дуршилт явж байсан газрыг нураагаад оронт нь тэнд дэлгүр барьчихдаг. А харнжо рито 2-ын унтаж байгаа капсулыг хогийн цэгрүү шидчихэн тэр. Цаг хугацаач өнгөрч манай хоёрч гүн нойрондо да автчих байх тэр хоорондоо да хүн төрлөктөн улаад олоож улам урутэн дөрөдж байна. 2505 хогийн цэг дээр хог хаягдтал овоор сор овоор сор хогн хавцал үүсэх юм. Нэг өдөр тентхэн хог нурж цасан норонхтой адил хогн нурнгууд болоход манай хоёрын унтаж байсан капсул асар их хогн доороос хөвөд гараад ирхэн тэр. Жог онтож байсан капсул хогны урсгач идэгдэн фритог их залуугийн герт орж ирэх бол ритагийн онтож байсан савд цааш урссаар хотийн нөгөө захад очино. Хүчтэй цохлотос болоо савны таг онгойж жо баавс наранд гарна. Хан баагагийн митгхүү залуу фритог ярих гэж оролцсон ч өнөөхн телевизэн сериал духаана алдсан байсан учраас жок сад боллоо гэд цовхор гаргаж шидчихнэ. Хог хаягдтал нурсан болгосаар дөрүн дэх годамжар мана залуу алхаж байна. Таарсан хүн болгоноос хан баагаа асух боловч Ягаджимбэ нөгөө үед нь ойлгомжгүй аваа гаргаж түнэр рүү шуудалт байрцаадаг. Олон жил хөлдөө байдльтай байсан ч өөрийнхөө биеиг нэг л биш байгаад мэт дэмлэхд точор шийднэ. Тэнд очио одоо үүдний сөвлөгчт нь өөрийнхөө зоврыг хэлхэд түүнийг анхны шатны үзлэкт хамруулахар цаг биччих өгнө. Үзлэктэ орохгүйэмчийн өрөөнд хүлээж суух зураг нэгэн сэтгүүл барьж аваад таарсан ч 2505 гонгийн тэнд битчихсэн байдаг. Үүний дараа тэр эргэн тойронд нь юу болоод байгааж ахаан ч гисэн гадралд. Манай залууг үүсэх юм чинь эргэлээ. Ксус гих бөгөөд жоги бугун дээр штрих код байхгүй байгаа хараад шууд л паниктэж тэр дөрн цагатад удна. Аа харин манай залуу тэндээс амжиж зүгтэж чаддаг. Өөрн жо кинотеатарт нүгдэх бөгөөд тэнд нь тухан жилийнхээ шилдэг кино гарч баиш даар. 90 минутын тэн турш тэнд байгаа хүмүүс нүцгэн өөцгөх ширтэх бөгөөд өнөөх нь хэсэг байж байгаа ч яхан ч юм яг Оронjó хихим олж ятсан гудамжаар алхаж байгаад тритагийн хэвтэж байсан капсулыг санамсаргүй олжаарна. Даанч тэнд очихос нөмн цаг даа нар түүнийг барьжчилж хаддаг. Түүнийг шууд л шүүх хурлд оруулах боловч энэ шүүх хурл гэхээс илүү оюуны хөмсцөлттэй хүмүүс зориулсан реалити шоутай төлөв зүйл болж таардаг. Түүн дуусаас үнгүй хөмбөглөх чадлаа гэсэн чинь Нүгөө гэрийнхээ цохоор гаргаж иччихдэг фридтог их залуу хаалгаар ороод төрх энтер. За за тэгээд яг л өмгөөлөгчтэй юм чинь гайгүй байлгүй дэ гэж сууж исэн чинь өнөөхөр нь яллагч талтайгаан нийлжогод мана хүний эсрэг талд ажиллаад эхэлхэн тэр. Шүүхч түүний шуудл шорон торих шийдвэр гаргана. Шорон орхосоо өмнө мана залуу цаавал булсын гадаалж ичтрих гоот болох ч гэдээ шивээсний машин дээр очоод нэрээ хэлэх гэж байгаад асуусан асуултанд нь санамсаргүй хариулснаар not sure гэдэг нэртэй болчихон тэр. Дараа нь манай залуугийн оюуны чадамжийг тодорхойлохын тулд IQ тест аван. Тэгсэн чинь тэр нь баг 3 настай хүүхэд ч нүдэ айнад даваад гарахаар зүс байдаг. За тэгээд бүх хүчлэх шалгалтаа өчгөөд яг торонд орохын өмнө Жорж хоронгийн хуйг дээр дөхөж очоод уучлаарай. Би өнөөдөр суллагдах хэв ч гэж хэлэхэд хамгаалагч төөнийг дүүрчихсэн тэнийг амт гарах хаалга олохгүй байна гэж бодоод Жот зам зааж өгдөг. Хамгийн хурдтараа шоронгоос цухтаж яваа манай хүний толход Нэг бодол зурсхийн орж ирнэ. 2005 он цаг хугацааны машины тухай дөнгөж ярагдж байсан юм чинь 2505 он болцоход хад бараг л бүтэж гсэн байх ёстой гэд гадзаас чихэр олсон хөөх чиг ухаангүй их баярлдаг. Тэгээд ганц таньдаг хүн дээр очих бөгөөд тэр нөгөө фрито. Жо түнд цаг хугацааны машиныг олоход тусалвал өнгөрсөнд буцаж очиод чиний нэр дээр хадгаламж нээж хий. Тэгээ чи 500 жилийн дараа тэр бунтун болох болно гэж хэлдэг. Ашаас Мэдээж фрита зөвшөөрөх боловч тэр хоёр эхлээд трита бүскүг олох хэрэгтэй болно. Энэ үед нөгөө бүскү маань шиний ертөнцөд нীলээд боломжийн амдирал зохиоцсон тотуу хантай залуучуудаар шатар тоглоод сууж байдаг. Джог цагдаа нар мөрөөрнө мөшгөж мөчөөрн жирэх хөөсөрл баг. Арей гэж Ритаг нөгөө их ч нөгөө цагдаа нараас зүгтэж гар. Фритог юм машины аккумулятор сууж манай 3 цаг хугацааны машин байгаа гэдэг. Аврах том худалдааны төв рүү гар гараас өхөлтлөлд чуд хоёр бөөрөө эргэдэл алхна. Худалдааны төв дотор Рита 0 л орхоо явсан хогур жог цагдаа нар болоод барьвчилж чаддаг. Шорнол руу авчихандэ гэж бодож байжсэн чинь ерөнхийдлэг чих ордно руу дагуулад явчихна. Сага ордын дотор нчсэн хідэн тэнэг сайд нар сууж байх. Бгэод ерөнхийдлэгч н гэсэн чин Монтон Дю Камачо гэдэг нэртэй нэг нөхөр байж идэг. Ямар учраас жог тед дуудсан бэ гэхээр түүний шорон төгсөн Айкут тес түүний энэ дэлхийн хамгийн ухаантай хөөнгэд тодорхойлч гсэн байдаг. Тэвэстэд түүний толгоогор уустад тулгамдаад байгаа асуудлууд болох газар тарайлан ирсэн шуург эдийн засгийн уналтаас гарах гэж төлөвлөдөг. Ерөнхийдлэгч Камачо сенати өмнө жог ерөнхий сайд нар төмлөөд Бидний бүх асуудлыг төр 7 өдрийн дотор шийдэх болно гэж зарлагдав. Харин асуудлыг шийдэх гээд байгаа жод ямар ч гаргалгаа байхгүй нөхдөөр цаг хугацааны машиныг даруй хөн олоод хуртхан эндээсээ айлах мнгээ бодсон явж байгаа. Түүн дэс төр фридөр дууд завчраад эртлээ үргэлжлүүлэх гэсэн боловч ганц найдаж явсан хүн нь авралгүй тэнэг болохоор төлөвлөгөөнд жаахан өөрчлөлт оруулах хэрэг гарна. Ажил хийж асуудал шийдэж байгаа дөрвüzүлэх шаардлагатай өвчүр ч тэрэн талбаар улан бодо яагаад ургахгүй байгаа шалтгааныг олж мтгэр явав. Тэгсэн чинь тэнд гар суулгасан лам бодон үрэ бусаар биш. Брандо гэх хийжсэн хүн дагаар усалдаг болч таар. Ирээдүйд хэн болгон энэ үндэ хэрэглэх бөгөөд purr акторсын нэраа хүүхдүүдтэйч гэсэн энэ нунтагаар угтдаг мож таарна. За тэгээд сайдүүдийн зөвлөлээр жо босад гişвдээ ятач эхэллэн. Улан бодогоо усаар усах хэрэгтэй гэхэд нөгөө хідэн эрс эсэргүүцэх учир манай хүн уургмалтай ярьдаг бол жүжин түүнес усуухы ундаа авах уу гэж асуулаа. Тэр усыг сонгож байна гэж нөгөө үеигийн хямтхан үзүүлбэрээр хямтхан аргалчдаг. Элмөрчөөс эхлэн амтын урамлыг усаар услаж эхэлнэ гэвч асуудал ингэж дуусчихдаггүй. Ус хэргэлдэг болсноор брендод хийж өгсөн ундааны эрэлт багасж, түүнийг үйлдвэрлэх компанийн хувьцаа унаж эхэлдэг. Үүнээс болоод тэд ажилч та цомхтсон учраас улсын бодлогоос болж ажилгүй болсон хэрэгт цагаан ордын өмнө жигсэж эсэргүүцлэл илэрхийнэ. Түүний түүний шийдвэрт хэрэгэлцэг ерхлэгч гамачо, жог, шуудл буруутай гэж үзм шүүх хурлаар ороолаа өвхлийн ял оногдуулдаг. За тэгээд манай үний өвхлийн шитгэлийг оногдуулахдаа түүний хүзнээс томог гих чинь чулуу зүгэд жижигхэ машинтай Аврыг пикфөтийн эсрэг тавьчихдаг. Рита бүшгүй цагаан ордноос явахгүй гээд юм хумаа бэлтэж байна. Фрито тэр хоёр юм ярьж байгаа цанаас сургач онхоор гадагшаа хартал тэдний хажуу зэсгүүр усан байж даардаг. Рита бүшгүй яран гарч улаан буутай талбайг харуул усаар усалсан талбай тэр чигтээ ноогоорсон байна. Тэр хоёр шууд л ерөнхийдлэгч камачууд эн тухай хэлж жог аврахаар хөдөлцгөө. Тэгээ зингилтэд очиод ерөнхийдлэгч улаан буудаа ургаж байгаа талар хэлэхэд өнөөхөн тэдэнд итгэхийг хүсдэггүй. Тэгэхэр нь бүсгүй шоуг шууд дамжуулж байгаа камертай залуу өөрийнхөө талт ургуулan авч тарын тал руу фридад цуг явууллаа Оройн харин шууд дамжуултын өрөөнд орж, таран талбайн зургийг зингэлтгийн том дэлгэцээр гаргах гэж оролдоно. Энэ хооронд жог хороог кэсэн буута залуу тэрний араас хөөж байна. Яг л бүр амьдны хүргийн даваа дээр рита улаан бутаан ургасан зургийг том дэлгэцээр дамжуулж чадснаар арт иргэд түнд итгэж ерөнхийдөө камачо түүний амийг хилтрүүлдэг. Оройн цагаар ордонд маш том үйлчлэл болох бөгөөд жог тэр үйл явдлын хажуугаар цаг хугацааны машиныг олж чаддаг. Үнийн эрэгтэй цаг хугацааны машин гэж анханаас байгаагүй бөгөөд энэ нь зүгээр л нэг хөөхтэй паркэд байдаг дэлхийн түүхийг өгүүлсэн тоглоом байсан болж таарна. За ингэж жо ерөнхийдөө сонгогдож фрито түүнийд туслах болдог. Жоррито 2 хоорондоо гэрлэлж гурван хөөхтэй болох бол фрито тэдний хэд дахин нуглаж 8 эхнэр авч 32 хөөхтэй болдог. За ингэж л энэ удаагийн кино гэн маань дуусчих байна. Илүү их үхүүцхи хөсвөл лайк тавь, subscribe хийгээрэ. Дараалцлаа тур баяр та